Ингээ та хүндээ чин сэтгэлийнхээ баярын мэнчилгээг өргөн дэвшүүлнө хэмээн Монгол улсын ерөнхийлөгч Захиагийн элбэгдэрж таныг микрофон аваран залъя. Монголын сарангуа мянган-мянган ээжүүдийн төлөөлөл болж төрийнхөө ордонд өнөөдөр хүрэлцэн ирсэн нийт ээжүүд та бүхэндээ ард түмнийхээ нэрийн өмнөөс Монголын төрийн нэрийн өмнөөс чин сэтгэлийн мэнчилгээ дэвшүүлж хамгийн сайн сайхныг хүсэн ерөөё. Жил бүхэн энэ сайхан Монголын төрийн ордон маань одонтоо ээжүүдийн энэ сайхан эрч хүчээр одонтоо ээжүүдийн энэ сайхан цагаан сүүний буйнаар одонтоо ээжүүдийн илбэрэлт сэтгэлийн буйнаар сайхан ариусч сайхан эрч хүчийг жил бүхэн авч байдаг юм аа. Тэгэд би нийт ард иргэддээ одоо биднийг харж байгаа нийт хүмүүст нэг зүйлийг хүсэх гэсэн. Тэгээ өнөөдөр ээжийгээ, эгчийгээ, эмээгээ, охин дүүгээ баярлуулах өдөр гэдгийг хүн бүхэн мэдж байгаа. Тэгэхээр яаж баярлуулах вэ гэж хүн бүхэн энэ Мартин 8-ыг дөхөөд ирэхээр яг энэ өдөр ч гэсэн бүгдээрээ л боддог. Тэгээд баярлуулах нэг л сайн арга байгаа гэж боддог. Ээжийнхаа хүсдэггүй, ээжийнхаа дурггүй, ээжийнхаа таалдаггүй, эхнэрийнхаа бас хүсдэггүй, таалдаггүй тийм л муу зуршлаасаа л салчих хэрэгтэй. Энэ өдөр ээжтэй хэлээл. Тэгэх юм бол таны хань, таны ээж, таны эмээ, таны дүү бүгдээрээ л баярлна. Миний хүчин ингэж ухаажих гэж, миний хүчин ингэж өөрчлөгдөх гэж. Тэгэхээр хүн нэг зүйлийг л хамгийн сайн хийж чаддаг. Тэр бол өөрөө өөрийгөө өөрчилж чаддаг. Хүн нэг зүйлийг хамгийн сайн хийж чаддаг. Тэр бол муу зуршлаа хайж, сайн зүйл рүү тэмүүлж чаддаг. Үүгээрээ л хүний бас нэг гайхамшигтай чанар үүнд оршдог юм аа гэдгийг энд хэлэх гэсэн. Тэгээд ноднын энэ эндэр дээрээс мөн одонтой ээжүүдтэй баяр хүргэж үг хэлжээснээ санаж байна. Тэгэхэд би ээжүүдийнхаа тухай ер нь эмэгтэйчүүдийн төрд оролцох оролцоог нэмэгдүүлэх тухай ярьж ирснийг бүгдээрээ санаж байгаа хаа гэж бодож байна. Тэгээ би үнэхээр баяртай байгаа. Ард түмэндээ баяртай байгаа. Сонгогч түмэндээ баяртай байгаа. Ээжүүд, эхчүүд, нийт эрчүүддээ баяртай байгаа. Ягаад гэвэл Монголын төрийн эрх барих энэ дээд байгууллагад энэ жилийн сонгуулиар Монголын түүхэнд хамгийн олон одоо улсын их хурлыг би хэлж байгаа. Улсын их хурлд Монголын түүхэнд хамгийн олон эмэгтэйчүүд сонгогдож орж ирсэн. Өмнө нь 3 эмэгтэй байсан, одоо 11 эмэгтэй орж ирлээ шүү дээ. Энэ бол их том сайхан ололт гэж би хувьдаа бодож байна. Эмэгтэй хүн шийдвэр гарах төвшөнд орж ирнэ гэдэг бол нийгмийг бүтнээр нь харах. Ер нь Монголын нийгэм илүү хүнлэг, илүү хүндээ хандсан, хүнийхээ төлөө нийгэм болоход Монголын төрийн зүгээс хүндээ хандсан, ээжүүддээ хандсан, эхчүүддээ хандсан, манай эмэгтэйчүүдэд тохиодог тэр зовлонг нэмгэлэхэд хандсан сайн шийдвэрүүд гарах ийм боломж бүрдэж. Түүнээс гадна бас орон нутгийн сонгуулиар олон эмэгтэйчүүд, 200 гаруй эмэгтэйчүүд бүх шатны иргэдийн төлөөлөгчдийн хуралд сонгогдсон байна лээ. Энэ бол бас л сайхан баяртай мэдээ. Мөн
мөн гүйцэтгэх засаглал, орон нутгийн засаг захиргаа энэ төвшөнд бас олон эмэгтэйчүүд удирдах ажилд дэвшиж орсон байгаамаа. Энэ бүхэн бол үнэхээр сайхан мэдээ. Энэ бүхэн бол Монголын нийгэм илүү хүнлэг, ерөөсөө хүнлүүгээ хандсан, хүнээсээ үүссэн ийм нийгэм болж ингэж явж байгаагийн нэгэн их үзүүлэлт юм аа гэж ингэж бодож байна. Өөр бас нэг сайхан одоо дэвшил манай нийгэмд гарч байгаад би их баяртай байгаа. Ер нь ээжүүд, эмэгтэйчүүд одоо гэргийн нар ийм нэг их одоо хүсдэггүй, тэдэнд их дарамт болж ирдэг байсан нэг зүйл бол архитлт байсан. Тэгэхээр энэ зүйлээс, энэ архи гэдэг энэ буруу зуршлаас одоо манай гэр бүлүүд, манай нийгэм, манай хүмүүс улам бүр холдож байгаа нь их сайхан байна. Тэгээ би хувьдээ их баярлагдав. Надад одоо хүмүүс тийм мэдээ өгдөг. Өмнө нь одоо би чинь бид манай гэр бол баг авдар архи авахд хүрдэггүй байсан. Одоо шил архи задлахад бол одоо тэгэл дуусахгүй, ер нь архихгүй ингээ цагаан сараа хийчлээ. Ямар сайхан юм бэ? Эрүүл цагаан сараа хийх чинь, эрүүл бие биендээ золгох чинь, эрүүл энэ оюун санаагаа хуваалцах чинь ямар сайхан юм бэ гэж хүмүүс газар бүр ярьж байна. Тэгэхээр энэ бол их том амжилт юм аа. Үүнд бол би их баярлж байна. Өөр бас нэг гарсан одоо дэвшил бол ер нь эмэгтэйчүүд, эхчүүд рүүгээ хандсан тэдэн тулгамддаг хүндрэлтэй асуудлуудыг асуудал гэж хардаг. Монголын одоо төр энд анхаарах ёстой гэж хардаг энэ хандлага нэмэгдлээ. Жишээлбэл гэр бүлийн хүчирхийллийн тухай өмнө нь тийм статистик тоо гардаггүй байсан. Ноднингоос эхлээд гэр бүлд явагдаж байгаа тэр одоо зодуур, тэр одоо хүчирхийлэл, тэр харгас тийм үйл ажиллагааг буруу зүйл гэж үздэг. Бүр улс орон сум аймагтай хүртэл статистик тоондоо оруулдаг болсон байгаа. Энэ бол би одоо их зөв зүйл гэж бодож байгаа. Тэгээ бид нар за тэнд ийм зүйл гарлаа. Нэг эмэгтэй хүн, нэг охин одоо ийм зүйлээс болж хохирлоо. Энэ гэр бүлд ийм зүйл гарлаа гэд бүгдээрээ ингээд жигшээд бүгдээрээ ингээд түүнд одоо дургуутсаад ирэхээр тэр гэр бүлд гардаг тэр хүчирхийлэл, тэр муу зүйлүүд бас багасж байгаа. Тэгэхээр ингэж одоо Монголын төр үүнд анхаарч тоолж, тооцож бас тийм бүдүүлэг авир гаргасан хүмүүстэй хариуцлага тооцдог ийм сайн одоо хэлбэр тогтож байгаад би баяртай байгаа. Өөр нэг зүйлийг хэлэхэд манай оюутнуудын 60-70% нь хөөрхий охтууд байдаг, эмэгтэйчүүд байдаг. Тэгээд ноднигоос эхлээд оюутнуудад 70 мянган төгрөгний сар бүрийн ийм дэмжлэг олгож байгаа. Ер нь би хувьдээ үнэхээр сэтгэл эмтэрч явдаг юм болов уу. Ялангуяа манай охтууд, эмэгтэйчүүд хөөрхий дээр мөнгөний одоо хүнд байдлаас болж бас янз бүрийн одоо тийм ялгуурлан гадуурхагдах, янз бүрийн эвгүй байдалд ордог. Надад нэг хүн хэлжээсэн 70 мянган төгрөг гэдэг чинь маш их мөнгө юм аа. Ерөөсөө оюутан хүнд 700 төгрөг гэдэг өнөөдөр бол их мөнгө шүү дээ. Тэгээд би зүгээр оюутнуудаа нэг хандаж хэлэхэд тэр мөнгийг л зөв зарцуулах гэж зөв зарцуулаарай л гэдгийг хэлэх гээд байгаа юм. Тэр 70 мянган төгрөгийг зөв зарцуулах ёстой. Буруу зарцуулж болохгүй. Тэгээд түүнийг хамгийн зөв зарцуулдаг одоо зөв тэр төрийн хайр хишиг, ард түмний хайр хишгийг зөв эдэлдэг, зөв зарцуулдаг энэ үлгэр жишээг манай эмэгтэй оюутнууд үзүүлэх байхаа гэж би охтууд мань үзүүлэх байхаа гэж их найдаж явж байгаа. Энэ бол тэр оюутнуудыг сайн сураа. Сурхаас өөр янз бүрийн зүйлд одоо анхаарлаа бити хандуулж, янз бүрийн зүйлд бити зовоол гэсэн үг үсттэй. Оюутныхаа ажлыг сайн хий, сайн сур, хичээл номоо сайн давт гэж л өгж байгаа мөнгө шүү дээ. Түүнээс биш одоо баар цэнгэний газар руу яв, тийшээ ор, ийшээ одоо буруу зүйл зарцуулаа гэж ингэж өгсөн мөнгө шүү. Сайн сурахын чинь тулд, сайн сурахын чинь тулд, сайн хүн болохын чинь тулд, сайхан боловсралтай болохын чинь тулд өгж байгаа мөнгө шүү гэдгийг энд бас хэлхэн зүв байхаа. Энэ бол бас олон айлын амьдралыг зөөлөлөхөд тус болсон болов уу гэж ингэж бодож байгаа. Энэ бодлого цаашаа үргэлжлэх ёстой. Нэг ийм үг байдаг, юу хийхээ ээжээсээ асуу, юу хэлэхээ ааваасаа асуу гэж. Тэгэхээр өчигдөр бид нар бас Монголын эмэгтэйчүүдийн эрх ашгийг хамгаалдаг олон
одоо эмэгтэйчүүдийн байгууллагын төлөөлөлтөд би өглөө хамт цай уусан. Мөн манай хөдөө орон нутгаас бас эмэгтэйчүүд ирсэн. Мөн одоо манай залуу охтуудыг төлөөлж одоо эмэгтэйчүүд ирсэн. Их сайхан ийм өглөө байсан. Бид одоо цаг гаруй нэлээд удаан хугацаанд эмэгтэйчүүдэд өнөөдөр тулгамдж байгаа асуудлуудын тухай ярилцсан. Өнөөдрийн энэ арга хэмжээ бол мэдээж ёслолын арга хэмжээ учраас өмнө нь одоо тэр хүмүүстэй уулзаж би олон зүйлийг ярьсан. Бид ер нь олон зүйлийг шийдэхийг хичээж байгаа. Эмэгтэйчүүдийнхээ өмнө тулгамдж байгаа асуудалд дэмжлэг үзүүлж ингэж одоо тал талаас нь дэмжиж асуудлыг шийдэж явъя л гэсэн ийм л хүсэл бодлоор хандж байгаа. Гэхдээ бас олон асуудал байгаа, олон хүндрэл байсаар байгаа, олон шийдэгдээгүй зүйлүүд байсаар байгааг бид өчигдөр их сайн ярилцаж авсан гэдгийг би энд хэлэх нь зөв байхаа гэж бодож байна. Ямар учраас нийгэм эмэгтэйчүүдийн тухай, ямар учраас төр засгийн бүх шатны байгууллагууд эмэгтэйчүүдтэй хандаж одоо тулгамдж байгаа асуудлын шийдвэрлэх шаардлагатай вэ гэдэг дээр би нэг зүйлийг хэлье. Ер нь ээжээс бүгд эхэлдэг. Ээжээс эх орон эхэлдэг. Ээжээс энэ хүнлэг ариун нийгэм эхэлдэг юм аа. Ийм учраас бид охиддоо, ээжүүдтэй, эмэгтэйчүүдтэй, залуу ээжүүдтэй, эмээ нартаа одоо тулгамдж байгаа тэр асуудалд нь их ойрхон байж түүнийг нь аль болохоор шийдхийн тулд явах ёстой юм аа гэдгийг энэ хэлэх гэсэн юм. Ер нь ядарч зүдэрч яваа хүндээ тусалж байж хүний нийгэм хүнлэг болдог, хүний нийгэм одоо зөв болдог юм аа. Ер нь зөв амьдрна гэдэг чинь их буян, а зөв бодлого төрөөс гарна гэдэг их буян. Зөв бодлого гэдэг юу гэлж яаг гэвэл хүндээ зориулсан хүний зовлонгоос үүдэж гарч байгаа. Тэр хүний зовлонг нэмэглэх, тэгээ сайн сайхны дэмжих ийм л бодлогыг л зөв бодлого гэж ингэж хэлж байгаа маа гэдгийг энэ хэлэх ёстой баха гэж бодож байна. Бид Монголын үрс маш олон болтугай гэж ярьдаг. Ер нь монголчууд олуулаа болё. Одоо удахгүй Монголын хүн ам 3 сая гэдэг энэ тооны босхийг алхах баха гэж ингэж бодож байгаа. Ер нь ойрын 2-3 жилдээ монголчууд 3 саяулаа болох бах. Саяхан л бид нар 2 саяулаа гэж ярьдаг байсан. Нилээн олон жилийн өмнө бол сая хүрэхгүй гэж ярьдаг байсан. Одоо бол хэдхэн жилийн дараа 3 саяулаа энэ тооны босхийг алхаж монголчууд улам өнөр олоолаа сайхан болох бах гэж би үнэхээр итгэж явдаг. Үүний төлөө бид одоо байж болох тэр бодлогыг явуулах ёстой. А гэхдээ энэ бодлого эргээд эхчүүд дээр, эмэгтэйчүүд дээр дарамт болж очих эсгүй. Ачаа болж очих эсгүй. Ер нь хүүхэд гарганаа, хүүхэд төрүүлнэ гэдэг бол тэр төрүүлсэн ээжид ачаа болох ёсгүй гэдэг байдлаар төр хандах ёстой. Наад зах нь төрх эмэлэг нь хаана байна аа? Наад зах нь тэнд үйлчлдэг хүмүүс нь хаана байна аа? Багтаамж нь ямар байна вэ? Энэ асуудал дээр манай улсын их хурлын эмэгтэй гишүүд их онцгой анхаарах байхаа гэж би өвдө бодож байгаа. Тэгээ хүүхдээ одоо хөлд оруулаад тэгээ цэцэрлэг төгөхээр нөгөө цэцэрлэг нь хаана байна? Сургууль нь хаана байна? Энэ бүхнийг Монголын нийгэм цаашаага шийдэж, энд хөрөнгө мөнгөө зарцуулж ингэж явах ёстой. Энд дэд бүтцийг бий болгохын төлөө Монголын төр бүх шатандаа анхаарч ингэж ажиллах ёстой. Ингэж ч ажилнаа гэдгийг өнөөдөр бас ээжүүдийнхээ өмнө хэлэх нь зөв байхаа гэж ингэж бодож байна. Өөр нэг зүйлийг хэлье. Хамгийн том бодлогоч гэсэн хүнтэйгээ л уялддаг. Монгол улсын аюулгүй байдал гэж ярьдаг. Монгол улсын аюулгүй байдал гэдэг бол явж явж Монгол хүний аюулгүй байдал юм байгаа шүү. Ерөөсөө Монгол хүний аюулгүй байдлаас эхэлдэг, Монгол ээжийн аюулгүй байдлаас эхэлдэг, Монгол эмэгтэйн аюулгүй байдлаас эхэлдэг, Монгол иргэний аюулгүй байдлаас эхэлдэг гэдгийг би энд хэлэх гэсэн. Тэгээ аюулгүй байдал гэдгийг би их богинохон тодорхойлох гэж оролдсон. Энэ бол 80 настан цочихгүй, 8 настан айхгүй байх тийм орчныг л аюулгүй байдал гэж. Үүний төлөө Монголын энэ хууль хяналтын байгууллагууд, үүний төлөө үүрэг хүлээсэн бүх хүмүүс төрийн албан хаагчид зүтгэх ёстой гэж би хөвдө боддөг юм аа. Тэгээд ээжүүдтэй, эмэгтэйчүүдтэй энэ Монголын нийгмээ төрөө сайхан болох гэж зүтгэж байгаа та бүхэндээ үргэлж баярлж явдгаа энд хэлье. Ер нь гэрт эмэгтэй хүн орж ирээд дуурахад эмэг цэгц бий болж идэг. Яасан их хогтоо байгаа юм бэ гэх тийм ээ. Ягаад одоо ийм байгаа юм гээд ингэхдэл зүгээр л баг зарим айл бол хүүхдүүд бол ээж ирж яваа сургаар гэрээ цэвэрлээл, ээж ирж яваа сургаар усаа аваад, ээж ирж яваа сургаар ажиллаа хийгээл, ээж ирж яваа сургаар даалгавраа хийдэг шүү дээ. Тэгэхээр ер нь ийм л байх ёстой. Тэгэхээр Монголын төрд ээжүүд хаана байна? Ээжүүдийн дуу хоолой хаана илүү чанга сонсогдож байна?
хаан илүү одоо ээжүүдийн оролцоо их байна. Тэр газар олон асуудал шийдэгдэх байх гэж би боддог. Ер нь эмэгтэйчүүд оролцоод ирэхээр л асуудал зөв болоод байх шиг санагддаг. Эмэгтэйчүүд хідэн төгөргөө цуглуулад хоршоолол байгуулад эмэгтэйчүүд нийлээд ажлын байр бий болгоод ирэхээр хамгийн зөв тэр мөнгө зөв зарцуулагддаг. Тэр бодлого зөв л болж идэг. Тэгэхээр ер нь эмэгтэйчүүдийн байгаа, ээжүүдийн байгаа газар бүхэн ажил зөв явдгийм аа гэдгийг би бас энд хэлэх гэсэн. Тэгээд цаашаага бид нар хууль хяналтын байгууллага гарах гэж байгаа хууль бүхэндээ эмэгтэйчүүдийнхээ асуудлыг хохирж байгаа асууд, хохирж байгаа хүмүүсийнхээ асуудлыг эрх мэдлийн цөөнх болж байгаа тэр хүмүүсийнхээ асуудлыг байнга тусгаж явах ёстой гэдэг. Тооны хувьд олоолаа боловч эрх мэдлийн хувьд цөөнх болсон ийм хүмүүс маш их байгаамаа. Нэгээр хэлбэл гаргаж байгаа бодлого хууль нь дарга нар өөрт одоо дарга нарын хүсэл зоригоор юм уу тийм байдлаар гардгийг бол цаашдаа зогсоохын төлөө бид нар ажиллаж байгаа. Хүний хүсэл зоригоор, хүний бодолд тулгуурлаж ингэж гардаг байх ёстой гэж ингэж л бодож байгаамаа. Тэгээ ерөнхийлөгчөөсөө эхлээд төрийн бүх албан хаагчдаа би нэг зүйлийг уриалмаар байна. Эмэгтэйчүүдийн асуудалд, эмэгтэйчүүдийн зовлонд ойрхон байх хэрэгтэй. Би хувьдаа эмэгтэйчүүдийн зовлонд ойрхон ерөнхийлөгч байхыг хичээж ажиллаж ирсэн тийм ч байх болно гэдгийг энд хэлье. Би тэгээд бас нэг зүйл бодож исэн өнөөдөр ингээд 50 насны босхойг алхах гэж байна. Тэгээд миний ээж өнөөдөр намайг төрүүлэхдээ 50 жилийн өмнө төрүүлэхдээ ер нь энэ эмэгтэйчүүдийн асуудалд ойрхон байгаараа. Эмэгтэй хүн гэдэг бол олон одоо зовлон дундуур явдаг, бас их ачаа үрдэг ийм улсууд шүү. Миний хүү энэ асуудлыг их ойрхон харж яваараа гэж бодсон болов. Тийм учраас намайг Мартин 8-нд одоо төрүүлсэн болов гэж бодох юм аа. За баярлаа. Тэгээд уг нь миний иргэний үнэмлэхэн дээр 3 сарын 30-нд төрсөн гэж бичсэн байдаг. А ээж минь болохоор чи Мартин 8-нд төрсөн юм а гэж ингэж хэлдэг. Миний хүүн ээж, зарим газар газар ээж гэж ярьдаг нөгөө бооч эхвэрж авсан ээж минь намайг уулзахаар үргэлж хэлдэг. Миний хүү чи Мартин 8-нд төрсөн, 3 сарын 8-нд төрсөн. Тэр өдөр суман дээр 3 ээж нэраалсан, 3 хүүхэд төрсөн. Тэрний нэг нь чи шүү дээ гэж. Дараа нь сургуульд ороход надтай хамт сургуульд орсон нэг хүү надад хэлжээсэн. Чи чинь 3 сарын 8-нд төрсөн шүү дээ элбэгд орж байгаа гэж. Тэгээ ягаад 3 сарын 30-нд төрсөн өдрөө тэмдэглээд байдгийм бэ гэхээр тэр бол манай ааваас болсон баг. 3 сарын 8-нд одоо манай ээж нэраалсан. Тэгээд дараа нь 2-3 хоногийн дараа одоо хөдөөгийн дээр үйд чинь тэгээд орж ирж одоо намайг ээжийг авахар морьтой хөдөлгөө морьтой орж ирж байгаа штэ. Тэгтээ ээж ярдгийн хөөрхи их эвэ авгүй ингээд анх удаа өлгий бэлдэж ирсэн гэж. Одоо тэр үед л нөгөө хурганы арсын тэрд боож авдаг байсан. Харин тэр үед одоо тийм сайн одоо юу болоод их орчин үеийн болох гэж нэг цоохор даавууд нэг юм бор хөвөн хийгээд ингээд тэгээд нилээн бас тас энэ тэндээ нөгөө хөвөн тасдсан тийм бүрэн зул чадаагүй тэгээд өөрөө хавсан байсан гэж. Тэр өлгийг манаа өөрөө оёод тэгээд тэрнийг өвөрлөөд ирээ. Тэгээд намайг аваад ээжийг одоо эмэлгээс аваад намайг аваад тэр цоохор даавуун үлгийндөө хийж ингэж өвөрлөөгээ хийж ингэж хийж өвөрлөөл. Тэгээд мориндөө мордоод хоёулаа явсан. Тэгээд дараа нь нөгөө бас хэлээд төрснийг эрчилгээ олгож байгаа. Хүүдээ төрснийг эрчилгээ ав гэдээ нөгөө суман дээр ирэхээр нь тэгсэн. Тэгээд манай аав орж ирээд за хүү чинь хизээ төрсөн юм бэ гэсэн. Хөөе хизээ төрлөө да нэгэн хэдэн өдрийн өмнө гээд. За яах вэ өнөөдрөө бичих гээд. Тэгээ 3 сарын 30-наар бичүүлсэн байхгүй юу? А яг төрсөн нь болоод 3 сарын 8. Тэгэхээр ингэж ээжүүдийнхээ баярын өдрөөр, ээжийнхээ баярын өдрөөр төрсөндөө би их баярлж явдаг. Миний ээж одоо надтай хамт амьдарч байгаа 93 насыг зоогөлж байна. Өглөө ээжтэй өглөө ээжтэй үнсүүлээд гарч ирсэн. Их л сайхан байсан. 3 сарын 8-ны өглөө 9 цагийн үед төрсөн гэж ээж мань хэлжээсэн. Тэгээд 8 эрэгтэй хүүхдийн манайх дандаа л эрэгтэй хүүхдтэй, 8 эрэгтэй хүүхдийн хамгийн баг нь болж би төрсөн юм байна. Миний дээр одоо 7 ах байдаг. Тэгээд миний ээж одоо
хоёр жилийн өмнө хүүхдүүд ачнаар зэнаар одоо бүхэл улсуудаа цуглуулж уулзсан 120 гаруй хүн цуглаж ийн лээ. Би тэгээд тэндээс нэг сайхан бодол надад төрж исэн. Үгүй ер нь эмэгтэй хүн гэдэг чинь ямар гайхамшигтай юм бэ? Нэг эмэгтэй хүн одоо тэр хүүхдээ суусан эхнэр тэгэл гарсан хүүхдүүдийн ингээл тоолол цаашаага ингээл явхаар 120 130 болцсон. Нэг эмэгтэй хүн ингээд 130 хүртэл ийм олоолаа болдог. Ийм олон хүний эхлэл болдог. Ийм сайхан юм аа. Тэгээд би түрүүн хэлж исэн ээжэс бүгд эхэлдэг. Эх орон хүртэл ээжэс эхэлдэг юм аа гэж. Тэгээд энэ бүхнийг та бүхэнтэй хуваалцаж өнөөдөр энэ төрсэн өдрөө та бүхэнтэй хийж ингэж байж байхад их сайхан санагдж байна аа. Тэгээд тавин нас гэдэг их хол юм шиг санагдаж байсан. Ингээл хүрээд ирдэг юм байна. Тэгээд өнөөдөр би Монголын өрс маш олон болох болтугай гэсэн тэр сайхан ёроолыг дахиж хэлий. Монголын сарангуй ээжүүд үргэлж баяр цэнгэлээр дүүрэн бялхаж явах болтугай гэдгийг үгүй хэлье. Их баярлалаа та бүхэнд. Баярлалаа.